Хураа! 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 Өргөн түлхэн өмнө улам амгалан байж Түрк улсын алтан соён талбай Улаан Намчивагэ. Хураа! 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 Ховд нутгийн маань зон олон иргэдээ, хүндэт зочид хатагтай ноёдоо, эрхэм хүндэт наадамчдаа, асар хөх тэнгэр алдаан сүрлэг уусаан түшин аж түрэн суугаа ховдчууд та бүхэндээ Тулгар төрийн 2233, Их Монгол улс байгуулагдсаны 818, ардын хувьсгалын 103 жилийн ойн гал халуун мэндийг өргөн дэвшүүлье. Төрд ёсны уламжлал, их түүх соёлын гайхамшиг, ард олны сэтгэлийн цэнгэл хосолсон аймгийн маань үндэсний их баяр наадам олон үндэсний ястны цог золбоо хямрыг бадраан эхлэж байна. Монгол наадам нь уламжлалт ёсны залгамж, тусгаар тогтнолын үнэ цэн, төрөө дээдлэхүйн хүндэтгэл, эв эвийн баттгал, эрх чөлөөний бэлэгдэл, эсэн энх жаргалангийн их баяр цэнгүүн билээ. Баатарлаг хөдөлмөрч эвсэг олон үндэстэн ястан Ховд нутгийн зон олон тунгалаг буян толынхоо ногоон дэнжин дээр үндэсний их баяр наадмаа хийж баясан цэнгэхээр хуран цуглараад байна. Ховдчууд бид бүхний хувьд 2024 он их бүтээн байгуулалт өрнөсөн ажилч хичээнгүй хөдөлмөрч түмэн минь амжилт бүтээл арвин сайхан жил болж байна. Аймгийн засаг даргын 2020-оос 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн гол дураа болсон хүний хөгжлийн үзүүлэлтээр 2023 оны жилийн эцсийн дүнгээр манай аймаг бүсдээ тэргүүлж улсдаа тавд жагссан бол эдийн засгийн гол үзүүлэлт болох дотоодын нийт бүтээгдэхүүн үйлдвэрлэл анх удаагаа нэг их 80 төгрөгт хүрч бүс нутагтаа тэргүүлж байна. Төрлөг нутгийнхаа хөгжил дэвшлийн төлөө хамтдаа хичээн зүтгэж баяр наадмаа өрнүүн амжилтаар угтаж буй баялаг бүтээгчид, малчид, тариаланчид, барилгачид, тээвэрчид, төр, хувийн хэвшлийн аж ахуйн нэгж байгууллагуудын ажилтан албан хаагчид, нийт ховдчууд, наадамчин олондоо үндэсний баяр их баяр наадмын гал цогтой халуун мэндийг хүргье. Эрхэм хүндэт наадамчдаа, Монгол өв соёл, заншил, түүх уламжлалын охь үндэсний их баяр наадмаараа хүчит бөхчүүдийн маань хүч тэнхээ их хүүхдийн гин цэл, хүлгийн давхилан төгөлдөр, эрхийн мэргэн харваачдын цэц мэргэн, наадамчин олны маань сэтгэл тэнүүн өнгө жавхай төгөлдөр хурсан олон та бүхэн минь дэнж хотоотол сайхан наадаарай. Айл бүхний гал голомт ашид бадран гийж хүүхэд бүрэн аз жаргалтай, настан буурлууд нь сэтгэл тэнгэр, олон угсаатан түмний минь есөн хүсэл сэтгэлчлэн бүтэж, Ховд нутаг минь дэвжин дээшлэгийн ерөөлийг өөд өөд нь өргөн дэвшүүлье. Дэлхийд ганцхан Монгол наадам дуунд мөнхөрсөн буян толынхоо ногоон дэвжээн дээр дэнж дүүргэн эхэлж буйг та бүхэндээ дуулгая. Хурай, хурай, хурай.